Амралт цэгмийн сайт Улсын хурлын 2020 оны сонгуульд Монгол Ардын намын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийг үзэгч та бүхэнд цувралаар хүргэж байгаа. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дэх онцлог амжилт 1-4 чанартай боловсрол шинжлэх ухаан инновацийн хөгжил 1-4-13 Улсын хэмжээнд нийт ерөнхий боловсролын сургуулийн 80-аас доошгүй хувийг нэг ээлжтэй болгоно. Танай анги хэдийн ээлж хэрэгжилж байгаа вэ? Хэдийн ээлж? 2. 2 ээлж. 2 ээлж. 2 ээлж. 2 ээлж. 2 ээлж. Аа, тараад найзтайгаа хичээл намаа давтыг хэр боломжтой гэдэг. 2023 оны байдлаар улсын хэмжээнд төрийн өмчийн 695, төрийн бүс өмчийн 171 сургууль бий гэж үндэсний статистикийн хороноос мэдээлсэн. Энэхүү нийт 871 сургуулийн 771,722 сурагчдаас хэдэн нэг ээлжээр хичээллэж байгаа бол. Байна. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За танаас нөгөө хэдэн тодруулах асуултаа асуух гээд 871 сургуульд суралцж байгаа нийт одоо суралцагчдын хэдэн хувь нь нэг ээлжээр хичээлж байгаа вэ? За тэгэхээр нэг ээлжээр хичээлж байгаа сургуульд бол 364 сургууль байна. А тэгээд хүн тохоо нэг 507,360 буюу 60.7% нийт 771,000 хүүхдийн хичээлэн жил сурчж байгаа. За энэс 364 сургууль нь бол нэг ээлжээр хичээлж байгаа юм байна шүү дээ, тий? Их сургуулийн хэлж байгаагаар улсын хэмжээнд бүртгэгдсэн 871 сургуулийн 364 сургууль буюу 41.8% нь нэг ээлжээр хичээллэж байна гэв. Монгол Ардын намын амжилтыг иргэн сань. 1-4 чанартай боловсрол шинжлэх ухаан инновацийн хөгжил. 1-4-13 улсын хэмжээнд нийт ерөнхий боловсролын сургуулийн 80-аас доошгүй хувийг нэг ээлжтэй болгоно. Монгол Ардын намын энэхүү мөрийн хөтөлбөр хэрэгжсэн бол нийт 871 сургуулийн 696 сургууль нь нэг ээлжээр хичээллэж байх байсан. Монгол Ардын нам амлалтандаа хүрээд улсын хэмжээндх нийт 871 сургуулийн 80% буюу 696 сургуулийн нэг ээлжээр хичээллсэн бол сурагчид 2-3 ээлжээр шүн арай босдол хичээллэхгүй арай өвчин цагаар хүүхдүүд айх эмээх зам тээврийн осолд өртөх зэрэг эрсдлүүд буурах боломж бүрдэх байлаа. Сонгуул болоход ердөө 3 сарын хугацаа үлдлээ. Монгол Ардын нам энэхүү мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлж чадах уу? Амлалт цэг юм ээ. Ам асуу, амлалт нэхэн.